За, гарлаа. За найз ирсэн шүү. Гараад ир. Яах юм бэ? Бас ногоолах юм уу? Юу вэ? Яасан? Яасан? Бид хоёр гоё Гоё юм. нөө. Той биш ээ, машин чи. Йоо, хоёр найз. Игүүтэй. Эн чинь автомобилийн GD. Зүти заа юу ямар машин суулгах чинь гэж бодож байна. Мэдгүй энэ бол 1969 мотортой, single turbo. Ха. Тэгээд шилэн, рүүлэн, толно бүгдээрээ халаагчтай. Дөрвөн суудал хална. Найман тал мэдрэгчтэй. Сохор бүсийн мэдрэгчтэй. Яа. За үлдэгдлийн ороод яриад. Тойр өөрснөө би чинь бас халагчтай шүү дээ. Алнаа. Сууд сууд тээвэр нь битэр бас тээвэр нь. Машины мэдрэмж тулцсан, битэрийн мэдрэмж бас тулцсан. Амар уу. За welcome to my jelly. Ерөөсөө автоматар суугаад сандал хөдөлж аваад Тийм ээ. байрлал очино. Зогслоо, хаалга онгойлголоо, сандал буцаад хоошоо байранда. Намс. Өө тэр кондишн үлээж юм гарч ин тий. Энэ хараа гоё уур сарсаж байгаа юм шиг гоё харагдаж байна. Тийм ээ. Тулчжээ тий. Үнэхээр супер. 363 D камертай. Яа. Дөрвөн дугуй хөдлөгчтэй. Яа за за за. За лүүкээ харуулъя л да. Яах вэ? Од мечтийг Орой яах вэ? од мечид тоолж болно. За ийм битүү Тоолж болно, тоолуулж болно. Өө за. Автомашины Лайт. Энийг тэгээ онгойлгож бас болдог. Ингэж болно. Бүтэн онгоогоо чи энэ дээшээ гарч зогсож болно. За яах вэ? Гарах уу? За яв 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 яв. Хотоос гаръя. Хөтө гаръя. Хотоос гаръя. Гаръя. Гарах уу? За. Халуун чулуу хатгая. Аа? Халуун чулуу байхгүй шүү. Байхгүй юу? Өөр л халуун юм байж магадгүй. За за энэ амар. Үлэн дундаа бохор гялсаа үдсэн төгөлдөр улс би. Үүний сэтгэлийн халуун ичтэй үрдийн сайхан би. Бүдүүгийн сайхан талд дорнод өгсө зэгтээ явна би. Дуусч гин үү? Аа? Дуусч гин үү? Юу? Яа. Яа. Болооч. Нааш ааш суу. Йоо. Ундаа үг ядарч гин үү? Йоо, юун дээр аваад ирж байгаа юм бэ? Дөнгөж эхэлж штэ. Дөнгөж хэлж шүү дээ. Наа суугаад яах вэ одоо наах наа барь. За бит хуцаад агараа. Үгүй нар буулаас нэр барьчих. Би яхлаараа барьд юм бэ? Барих юм уу, байхгүй юм уу? Байхгүй. Тэгээ бит хоёр барих юм уу? Хүй бид нар чинь эмэгтэй хүмүүс. Ичгүй л бит хоёроор бариул. Йоо, тэгээд ямар их юм юм барих юм бэ? Үгүй нэг их бишээ зүгээр гайгүй. Бид тэр за амаараа заагаад өгье. Яг хөө хамжилцаа л өгнө тэгээд юм нэз. Жохоо юмд ороод өгчих шиг. Юу жоох? Өдрийн тал авч. Хэдэн цаг гэрээсээ гарлаа? 11. Одоо хэд вэ? Хэд болж байна? 6. Түй. Фүү, юу вэ? За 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 нар буулаа хурдлаа. Гэлцээ. Гэлцүүлчээ яв. Өстө чиний л гэлцүүлчээ яв. Юм юм уулахгүй байдгүй. Нэг үс алах алчаад. Ямар эмэгтэй хүмүүс майхан барилттай шүү дээ. За аваа яваа. Тэг яг наа цаа. Аваа яваач. Йоо, эндээс нь чирэл. Хаана барих юм бэ? Одоо бирч. Цоорхоо морхооч. Хаана вэ? Наа На наа на наа на яг наа. на на. Э ухаас. Энэ бас зөөчгөө. Аа? Зөөч. Зөөч зөөч. Хаста хоёр тэнийг юунд орчив? За Оо энд хийж юм те. Энэ цаана юм хийж. Энэ чи ийм юм болд юм биш наа та. За. Сайн байцгаана уу? Жавхан Чука хоёрын гараа дэр влог маань анхны дугаар энхүү эхэлж байна. Манай анхны дугаарын зочноор Бити гарч ирээ. Бити гарч. Бацж байна. Бити гарч ирээ. Гараад ир найз минь Харалдаагүй унсан Ер нь их нойт байна. Ганц нэг хоёр. Энэ жавха чук хоёр лаан зүгээр зүгээр л мах юм байна идчихээн тхүү. Ойрхон нэг жоохон зураг нь минь зорооч гэсэн тэгэл мах. Йоо одоо энэ хардаа хийцэн юм тийш хардаа. Ийм хийцэн биш би. Ганцаараа гэ боддоо. Жинхэнэ зөв. Одоо аргалаа дүүлж очиод өөрөө асаа гэд надад. За одоогоос аргалаа өвчтгөө шүү. Галзуу дээр би хэлээ шүү дээ сая. Яг хэлсэн шүү дээ. Аргалаа аваад очингууд одоо юу ягаараа өөрөө асаан тэр гэнэ хатаа гэсэн чинь яг л хэлж байгаа хөх. одоо харин тий ядаа шумал боллоо гэж асаач. Ой. Тэгээд энэ барьж яах вэ? За тий. Салхианаас байна. Яа. Тэндээс. Тэгэхээр ийшээ тавиад ийш нэ. Энэ юу хөрчих юм шиг байна ууж яах вэ? Яа тэр галзуу дараа. Ай. Яасан бэ? Энэ хаалт тасах юм. Өө өө ингээл тойрлаа сайхан 8 8 газар. Тэр. Ядаж тийш очихдоо нэг хитэ аргал бариачих. Харин тийм ээ ядаж нэг мөчөр барьж. Мөчөрч гэсэн хамаг нэг юм бариа асуухад Монголын хамаг юмаа хэлчихээж балиар хоёр юм чинь тэгэл Монголын донч. За агаар өстой янз янз гоё юм аа. Үнэхээр сайхан байна. Хотоо хотын одоо бөглөрлөөс хотын стресснээс нэг нэг удаа ч гэсэн бас хотоос гараад тий сэтгэл санаагаа энэ гоё би организмаа хүчил төрөгчөөр амьсгалуулна гэдэг бол үнэхээр сайхан байна тий. Нэг өдөр ч гэсэн гоё стрессээ тий. Уур бухимдлаас хол баядаа юм чинь. Агаарт нэг гоё аа. Гэхдээ хамгийн гол нь шүү дээ энд ерөөсөө зовлон байхгүй. Майхан байна уу? Байна. Асар байна уу? Байна. Манай нойл байна уу? Байна. Манай идэж явах юм байна уу? Байна. Байна. Хоол байна уу? Байна. Хийх хүн нь химэлээ? Аж. Одоо очиод ажаагаар бас хоол хийлнэ гэж байгаа битэр. Тэгээ бас нэг гоё юм хэлэхэд манай аялын тав тухыг одоо үнэхээр гоё таатай бүрдүүлчихсэн Манта энэ Монголигийн хамт олондоо бас баярлаа гэж хэлмээр байна. Хөдөө гадаа ийш тийш аялсан ч гэсэн бас гоё яг гэрте байгаа юм шиг Тав тий. тухтай. Тав тухтай байл та. Аялын бүх хэрэгсэл одоо бид хэдий хэрэглэж байгаа бүх хэрэгслийг бол Mountain Mongolia-гаас. Гараад ир найз минь Харалдаагүй унсан Яс зүгээр үү? Зүгээр үстэй. одоо гурлаа болоогоо эхлүүлье. Тэгээ ямар ч сан баярлалаа. Би хоёр эмэгтэйгээ нэг ч юмд гар хүргэлгүйгээр энэ бүгдийг босголоо шүү дээ. Бүгдийн ном журмынхан дагуу. Гараад ирэгдэг лүү те. Бити гараарай. Энэ хоёр чинь ингэдэг байх шүү. Юу гэж бодсон юм бэ? Аа мэдгүй та хоёр чи жохон зурганд ороод өгөх ёстой. 11-ээс одоо 6 өнгөрч байна орой. Тэгээд энэ майхан дээр гэрэл зоогоол гэсэн. Энд чи орой авна зү тэгэл юу вэ? Би зарих юм бэ? Би зарих юм бэ бас. Дахиад юм хэлэхгүй үстэй. Хэлэхгүй. Аюул аюул аюул. Гэтэ яг тэ энэ чинь бид чинь эмэгтэйчүүд юм чинь манай монголчууд эмэгтэйчүүдэд хүндэлдэг те. Мам юм. Яа. За энэ вэ штэ. Яа энэ хоёр бас наа хоймор моймор суулгасан байгаа ш. Зар зар чи боолоо хийлгэж хийлгэж чи хоймор суулга. Уулан дээр үүдтэй хавцаа суулгамар. Манай Zebra International Distribution-с энэ сайхан ундаг. Энэ Цагаан- майхан барьсны араас өгөөрэй гэж өгсөн шүү. Гатай юм байна те. Оо гоё. Би ч гэсэн нэг уучтай. Ай. За майхан бүгд майхан барих. Ундаа ордоод. За манай ажээний сүүлийн одоо уран бүтээлийн сонин сайхан юу байна вэ? Сонин сайхан их л байна гэхдээ муухай ядаж байна. За ярьж байгаа гуйж Кино байна. хийсэн шидлээ ядарсан. Оо тэгээд хоёр найзтайгаа олон юмд ингээд хамт ажиллалаа. Тэгээд архинаас гарсан чон маань Тийм гэл шүү те дээ, ер нь 2 жилийн хугацаанд маш олон уран бүтээл дээр хамт байлаа. Тэгээд Хоёр найздаа маш их баярлалаа шүү гэд хэлмээрээ. Тэг. Миний өнөөдрийн энэ зарагдах юу ч биш. Хоёр юм нь хийж бүтээсэн зүйл маш их байгаа шүү гэд бас баярлалаа хэлье хоёр найздаа. Баярлаа. Тэгээд влогийнх нь энэ анхны дугаар нь. Тэг анхны Юуных дугаар. нь гинэ? Влог. Дэндүү смарт чи бол тий. За хэлдэ. Влог. За за. Дахиад хэлүүлэх үү? Влогийн анхны дугаар. Анхны зочноор орж аваад баярлаа. Уг анхны зочин биш анхны боолоор орж байгаад баярлаа гэж. Тий. Үнэхээр бас шанс шансыг тасалдаг хоёр хүүхэн байна. Тэгээ ганцаараа ингээд бүгдийг хийн гэдэг бол бас л шанс юм байна, амар юм байна. Гэтэ уг нь хотоос гарахтаа бол амар гоё зочин зочин шиг тий, Зочин тийм. машинаар Манай энэ блогийн зочноор орооч гэсэн. Боолоор орсон байгаа юм чинь. Тэгэл харин энэ хоёрын буйнаар агаарт гарсандаа л баяртай. Тий, гоё тойрын хувьд бол гоё байгаа. Тий. Яг ажил хийгээд ингээ байх нэг агаар юм ердөө мэдэхгүй байгаа байхгүй. Ятраал. За тэр яг одоо тий. Уран бүтээлийн яриач Аа, тий. уран бүтээл юу вэ? Бүр мартлаа болсон Тэгээ байна. мартлаас. Тэгээд сүүлийн уран бүтээл юу нөө нэг загасчд гээд уран бүтээл мань гарсан байгаа. Тэгээд бүх IPTV-д TV-нд одоо барьсан байгаа. Тэгээд та нар маань гоё үзээрэй. Бас Нэг гэр ч бүл гэсэн тий штэ. тий. Гэр бүлэрээ үзээд нэг өдөр Стрессээ, гоё тий. стрессээ тайлаад Тий. бас бүх насныхаа үзэж болно штэ тий. Мм тий. Одоо нэг дараагийн төлөвлөгөө ойрхон байна уу? Дараагийн төлөвлөгөө дахиж танай нэвтрүүлэлт орохгүй. Үгүй ээ. Өвөл өвөл мөвөл одоо гоё ингээ загас барьд. Манай Адиа ч бас ийм загасны хоббитай. Загас Тий. барьдаг тий. Одоо бол үнэхээр 6 сарын одоо чи ингээд 15 арай болоогүй байна тий. Тэгээд 15-наас хойш загас барих загасны улирал маань эхэлж байгаа. Тэгээд ер нь нэг 8 сарын сүүлээр нэг бас нэг уран бүтээл хийгдэн. Тэн дээр энэ хоёр маань бас байгаа. Та хоёрыг боол болгоно гэж. Тэр дээр арьсан чи уулна да. Тэгээд 8 сарын сүүлээр зураг авалт эхэлнэ. Гэхдээ яг 8 сарын нэг 15 авцаалах. Тэгээд ер нь 9 сар төхөөд ирэхээр нэг чөлөө өгөөд тэгээд 9 сарын сургууль цэцэрлэг яасны дараа нь дахиад очиж нэг 7-оос 10 хоногийн зураг авалт байгаа. Тэгээд нэгд нэг төлөвлөсөн байгаа. Тэн дээр хэдүүл нэг хэсэг гангаа болцнаа та нартай. Тий. Мөнгө төгрөгөн дээр шин татаад өгье. Ээжсэн үзээд намайг гарч шээ. Тэгээ ямар ч гэсэн гоё энэ хоёр найзтайгаа уулзаг болцсон биш бас те. Бид чинь энэ ажил гэр ажил гэр Яа, гэдэг ингэсээр яг ажил дээр ирэхээр ингээл бүх юм мартаал гоё инээж хөөрөөл ингээл гоё ажиллаа хийчихэд гэртээ ирээл те. Нэг асуудлууд байдаг шүү те. Бүх асуудал. Тэгж яж байгаа л одоо ингээ уулзсан чи гоё байна хоёр найзтай ямар ч гоё. Йоо. Гэтэ бас нэг гоё юм нь ажиллаа ингээ амарна гэдэг чинь бас гоё тий. Тийм шүү дээ. Дуртай юм ийн гэдэг чи гоё Тэгэл хөөх те. яг тэгдгээ ингээл хөдөө мөдөө ингээл зураг мураг ингээл натурт гарах амар дуртай. Тэгэл ажиллаа хийж байгаа мөртлөө Би ч- амар гоё. Үгүй энэ чи яг гоё ихгүй ажиллаа ингээ Тийм бас ингээ кайфтай ажил Нөө ингээ гэж гоё ихгүй. Дуртай ажлаас сонгоно гэдэг чинь л нөө нэг Тэр чинь жоохон дургүй юм байсан мал ёо ингээл ялархаа Тийм шүү дээ. Тэгэл нөх гараас юм гарахгүй гэдэг шиг юм болно шүү Тийм Би шүү дээ. хоёрыг өрөөд оруулсан юм шиг л. Аа тийм үү? Тийм үү? Уул нь хоёулаа намаа урчаад байгаа шүү. дээ. Би нэг юм яг бодоод байгаа байхгүй юу? Адиа маань юу кино натарт явж байхад нэг загас бариад. Аа тэгсээ. Би хоёрт нь айгүй гоё загас барьсан загасаа ингээ амтлаад шавж Шарж өгсөн өгөө, тий. тий. Үнэхээр амттайсан баярлаа. Тэгвэл яг ингэ зөөр бас ойлгоорой. Тин чи 50 загас бариул Аа тий. Тий. тэндээс нэг 2 3 ширхгийн аавн те. Тий. Ер нь бол ингэ дээр дээр үеийн хүмүүс ингэ анчид манчид ярьдаг байсан гэсэн. Энд чинь ял загас чинь ялгаагүй л аан юм чи те. дээ, аан шүү. Нүдэ анжих хэрэгтэй мэрхтэй гэл хүмүүс ярьд юм лээ. Тэр чинь амар зүв байхгүй. Таарсныгаа бүгд нь халаад байхгүй. Барайл, тавиал, кайфраал те. Тэгээ тэн дундаасаа бас хөдөө хээр очсон хүмүүс чи бас ганц нэгийг бас хангаа ишиг гээд хүртэн те. Тэр чинь л байхгүй. Өвөл явдаг штэ. Өвөл явнаа, өвөл Тэр чи их хэцүү санагдаад тий. хүмүүс Тэгээ хувц хувц нь амар хэцүү те ингээл юм битүү митүү юм өмсөөл яг нөө өөрсдийнх нь нөө хобби учраас те Тийм шүү дээ. барих хан учраас бүр кайфтай байдаг бах те. яа, Тэгэл тийм. усанд өчнөөн цаг зогсоол бүр өстэй. Гэхдээ тэр тэрийг ингээл Одоо ингээл гэртээ ороод шкаф онгоолоо тэрийг хараад явж хүмүүсэд л гол руу орох хэсэг гал бодогдсон шүү дээ. Өвөл гарсан гоё байдгүй, 100 гарсан гоё байдгүй юу? Ер нь бүгдээрээ л гоё. Бүгдээрээ гоё. Загсанд явна гэдэг хүмүүстэй ярилцаал за маргааш өглөө явна шүү гэвэл тэгэл шөнө орхихгүй. Үу ямар сони. Йоо юм хумаа бэлчэл за нэг жоохон 2 3 цаг чинь унтчаад явах хэсэг гэхэд л Сэрэлзэл ингээл юм хумаа мартсан байх үедээ тэгэл бас игээл юм хумаа шалгаал те. Тэгээ мэгэнүүдээ шалгаал, сатуркнуудаа шалгаал. Хотог мотог юм хумнуудаа бүгд бэлэн байна уу? Аяг шаазан бүгд бэлэн байна уу гэл. Тэгээ хамгийн гол нь ховц унараасаа илүү загсныхаа хэрэгслийг шалгах. Яг тэд очингууд яг нэг юм байхгүй болчих санагдал. Тэгэл за тэр дэлгүүр тэр нэг өгөөшөөсөн тэрийг л аваад явъя да. Тэр бүр тархинд бодогдоо л бүр сонио Энэ загсанд явахдаа ганцаар явна гэж байх уу? байна. Байна. Тийм үү? Би чи ингээл гэр бүлээрээ ингээл хөдөө мөдөө ингээл явна шүү дээ. Тэгэл майхан сав яг саяных шиг ингээл ганцаархан байсан сав маваа барьчаад барьчаад Тэгвэл дуршлагтай үнэ дээрээс. Хөлс мөлсөө хоожуулаад ядарчаал тэгээд дэгээгээ аваад за явлаа гэл. Тэгэл гараал алхаж штт. Тэ голын зэрэг дагаал алхаал алхаал загсаа барьж тавиал барьж тавиал тэгэл нэг яг нар унах үед нэг яг идэвхтэй үе идэхгүй загсны. Тэр үед нэг хитэн сайхан загс барьж нэг каферчаал. Тэгэл Сони. Батг руугаа явна штэ. Тэг чи нэг 20 болохгүй. Нэг мэтгэд ингээ харахад 7 8 км алхацсан. Поо. Тэр ингээ харахад нөгөө нэг бөөн хой шугуу мугуу Яа. зоголоод ах шүү гэлээ. Нөгөө нэг туулан зүрх Тийм шүү бүндэг дээ. бүндэг бүндэг. Үгүй барихтаа явж байхдаа болохоор Хит улаарад нөгөө юугаа мэдэх. Мэдгүй тэгэл хаана байна ингээд ингээд харам тэнцээч гоё байгаа юм шиг. Тэгэл тийш нь очингууд тэрний цаадалт гоё байгаа юм санагдал. Тэгээ явсаар хаад амар боловчдөг. Ямар сони. Тэгэл ирэх чинь нэг хоол ундаа нөгөө гэр бүлийнхэн чи хийцэн байд шүү дээ. Турж өгөх гэж авч. Яг тэнцээ ирээл Өлснөө мэднэ. Өлснөө мэдээл ёо нийсэн. Гүлэг шиг идэл тэгээ гаслаал гівчих. Тэгэл яг сайхан нөгөө чи за унтын мунтыг гонгот шүн холгон шидэх ёстой шүү тэгэл. Тэгэл шөнийхөө загсчлах юм уу? Тэгэл шүнжэнгөө нөгөө хулган мулганаа шидэл нөгөө нэг өдөр нь яваад нөгөө нэг газруудаа харцсан юм чинь. Оцсон, аха. Тэнд ийм байгаа, энд ийм байгаа. Тэгээ тэр гой газрууд чинь ингээд мод зоогоол те нэг юм хүмгээд зоогоод үлдээчихдэг хгүй. Энд хулган шидэх болох юм байна гэл. Тэгэл орой бас л нөгөө нэг хулган чинь бодогдсон шүү дээ. Орой ч нөгөө том загсаа харина. Тэгэл юм юм бэлдэж явал гутга мутга ийшнэ хийгээл чон нохоо таарчих гэл. Тэгээ гэрэл мэрлээ бүгдийг сайхан бэлдэж явал тэгэл ганцаараа гараад алхах чинь. Гэтэл эвгүй шүү дээ. Би нэг загсанд нэг олон хүмүүстэй явж ирсэн л та. Тэгэхэд айгүй ойрхон ингээд чон мон ингээ уйлж байгаа сонсогч явах. Тэгээ ганцаараа ер нь явах эвгүй юм билээ. Би бол тэгэл гэхдээ олоолаа явж ирсэн тулдаа л ингээд аа мөн үү зөн үү гэл ингээд яриад байгаа байхгүй тий. Ганцаар явсан мөн тэгээ шийдэж штэ. Шээс олно ш нэр штэ. Тэгээ би ер нь ганцаараа манцаараа ингээд тасар нэг яг бүр амар хоббитой хүмүүс чи ганцаараа ингээд яваад өгчтэй штэ. Тэр нь мөрөндөхгүй би чи ингээд бас ингээд бараадаал ингээд хүм ингээд Хүн тэнцээ амтай харсан тэнцээ шиг, ингээд ай гэрэл сайхан мэрэл гарсан шиг. тэнцээ ингээд байж идэг те. Ард маань бас үр хөвгт минь байх байгаа шүү дээ. Тэгэл явж шүү. Тэгээ бүр зэлүүд хөдөө мөдөө очихор шин юу эсийг таарах юм тийм үү. Тэгэхээр би ч яг ингээд туулж муулж ингээд таарч үзээгүй л дээ. Тэгтэл ер нь таарах магадлал таарсан хүмүүс ч байж шүү дээ. Тэгэхээр л амар санагддаг. Одоо ингээ өвөл явдаг штэ. Өвөл явлаар хонох уу? Хоноо шүү дээ. Майхан тонох уу, машин тонох уу? Майхандаа ч он тэгээд ер нь кемп дээр ер нь Аа. хончоол өглөө эрт кемпээсээ мөсөн дээр очиод сайхан майхан зархнаа барайл те. Аа тэгээд зарим зарим хүмүүс кемпгүй газар байгаа хүмүүс бол майхан дотор өвлийн майхан юм чи. Тэгээд дотроо пиш мишиг асаагаал гал малаа түлээл нэвхдэг орнуудаа ягаа тэгэл мишигэнд ороод унтдаг чи. Тэр чи пүнк гэл Байхгүй. дуу дулаах юм чи. Одоо ингээд зуны улирал юм уу эсвэл ингээ голыг заа ингээ харж байгаа штэ урсгалыг хараад одоо энэ хэсэг загас байгаа даа ч юм уу гэд ингээ хараад мэдчихэж байгаа. Өвөл ингээ хүлдүү юм яаж мэдэх вэ? Одоо ч нүуний юм камер болсон. Цооног хийгээд Цооног хийгээл камера онжуулаад тэгэл дотор талын ингээ хараад. Эргүүлэл Моо шаарнууд энд байна уу гэл те. Тэ. Тэгэл байна шүү дээ. Өмнө ч юм бол тэгээд камер камер байхгүй байх чинь тэгэл цоолчод ингээд байгаа л өдөр шөнө ингээд байгаа л байхгүй. Тэгэл цайрлаа гэдэг хөхгүй тэр чинь. Яасан өө цайрцсан цайрцсан гэл те. Байхгүй таарсангүй гэсэн. Тэ цайрсан гэдэг чи одоо юу ч хөгслөө байхгүй. Загас хилтгүү ер нь бид чи хөдөө гадаа бас айгүйх баригаж явдсан шүү дээ. Аа. Шин нөрөө мөрөө ер нь тэр нэг ийм ер нь амар зүйлтэй ер нь нүүр тулж үзчихсэн. Үгүй Тийм нэг айж майж. Одоо ер нь Ер нь гэхдээ ийм сүнс мүс ч гэдэг юм уу тийм юмд итгэдэг үү? гүү Таарч исэн удаа байхгүй юу? Бид тэр нэг шүн явж байгаа магнаах нэг гизгнээс тарикнаас очиж нэг салга аваа тий. Шүн баригадаар явж байгаа бид нар За. машинтаа ингээ ар араас явж байгаа штэ. Тэгээ ингээ явж исэн чинь магна ахын нөгөө нэг хайгаад зогсчдөг хгүй яасан гэсэн чинь ингээд нөгөө машины араас нэг юм ингээд ингээд толинд нь харагдаад ингээд юм. Ингээд нөгөө машины ард руугаа ингээ харахлаа ингээд ингэнэ. Тэгэхээр нөгөө чи айгаад ингээ зогсцоо. Яасан бэ гэсэн чинь машины ард нэг юм байна гэд. Тэгэл яасан бэ гэсэн ингээд харсан чи хажууд л нөгөө нэг юм ил тавьдаг булш мушнууд байсан байхгүй үнэхээр байсан Э, тийм. базар. Бид нар яг яана нөгөө нэг одоо нөгөө бууг чөтгөр мөтгөртэй таарчж байгаа юм бах та гэд бид нар айгаад дотор нэгаа бид нар ч айгаад хэн буулаа өөрөө болоо. Өөр л юм шиг. Тэгэл өөрөөс нь «Эй, нэг том ихтэй биш ингэ чижрээд буусан. Буугаас ёо навшаа гэж яасан гэсэн чи манайх нэг номер дээр хэрэгэлдэг юм ихнэр дээл идэш ихнэр ус Тэрний идэш нөгөө үс тэрний энэ уртлын энэ доотлын хэсэг ус нь дутуу ингэж хаагдаад тэгээд юм хийсэн. дат ихгүй тань штэ. Энэ байлаар байлаар ус мөсөө гүйтээ тэгээд тань энийг ч бодож зүрх амарх. Би нэг тэгсэн. Тоглолтоор явжсэн. Манай нөгөө захиалгат нэгээд хамтлаг байх чинь. Тэгээ би хамгийн ард сунаа давлиц битэр чинь хамгийн ард сууд. Тэгээ ийм жижигхэн прогоны чинь жижигхэн цог байдаг шүү дээ. Тэгээ манлаа муулаач чи яг хаалганы хажууд суудаг байхгүй. Тэгээд бидэд орой аа машинтайгаа явжсэн. Тэгсэн чил би ингээ байж байгаа. Ингээ харсан чил яг миний цонхон дээр нэг юм дэв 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 гэсэн. Йоо. Аа гэл орилол амар могооччол. Тэгсний манлаа муулгач нөө өөрийнхөө суучсан хажуудлага цонхоор нөө цамцаа ингээд тэгээ тэгээ яа цамц чи ингээ харангуй хурдан явж байгаа машин чи ингээ цонхон дээр аа! тэгэл байхгүй 2 3 сүнс алгуулаа. Ер нь л Тэгтэл чи зүрх бутаа штэ. мэн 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 мэн. Тэр үе чинь сүнс чи гараа явсан баха. Тэг байхгүй. Тэг янз бүрийн юм юмтай таарч үзээгүй. Зүгээр л тэгтэл нэг нэг юм байдаг штэ нэг хүмүүс нэг өмнө ингээд итгэтэл нь ярьсан ч юм уу те. Ингээ явж байгаа бол ард нэг юм дуграад байгаа юм шиг санагдал эргээл хараа те. Эргээ хараад ийшээ харж байгаа нь энд байж байгаа гэж ингээ харангууд энд байж байгаа юм лээ. Тэгээ ийшээ харуул энд байгаа болов уу гэж бодогдол. Тэгэл ер нь жоохон хурд алах штэ. Шир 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 гэл. Гэхдээ ингээ би арцаах уу юм уу гэж байхгүй. Арцсан шүү дээ. Яг ингээ би арцаах үед яг үнэнгээсээ сүнс тэр авд байдаг гэсэн шин. Тийм. Одоо чи нөө загас магсан шүн яв. Э битээр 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 одоо байнга арсаад юм чи дээр байнга шүсдэг гэсэн. Нэр Яг нэр тэр үед чинь ингээ ямарваа нэг юм ингээд хажууд чинь ингээд байна. Би эн чинь би яргнаас чинь Би- мэдэрч гэсэн би- байхгүй чи. Ингэхгүй. Тухандах гэрэлтэй. Тэгэл тэгээний сатурк орооцолчлоо. Тэгэл тэгийг ингээл энэ ч нэг янзлчихсан гар ингээд цуцаадахгүй чилээд тэгээ газар сууж гал аа нөгөөтгөө ингээ орлоо. Тэгсэн чинь нүдний энэ ч нэг юм хөдлөх шиг болохгүй. Ингээ харсан чинь ийм том мэлхий ийм шиг үсэрсэн. Йоо, яг урд ингээ байсан. Газар сууц нөгөөтг нөгөө улаар цаг маань зангирцэг мэ ингээл ингэжсэн юм ах. Нэг юм хөдлөх шиг. Ингээ харсан чинь тэр дор нэг алиар том мэлхий. Йоо. Өөрөө мэлхий шиг харагцаа явчих. Йоо. Аа юм чи. Тэгээ яасан ийшээ үсэрсэн мэлхий хайцсан бэ. Юу вэ бүр амар. Хавгүй бариад утсан юм шиг. Өнгө. Өнгөлцөг аа. Өнгөрсөн биш байгаа. За галзуу таглаа. Одоо байна уу? Нэг тэтрээ үсрээ. Амар юм байл тэр чи. Тэг ингээд ингээд загас бариад ингээд зогсож шүү дээ. Тэгмүүд нөөний артлалт нөө бургас мурсан дотор ч нөө адуу мал чи нөө чад падаг. Тэгэл зарцсан гэл. Тэр чинь сүнс байсан гэсэн үг. Бай тэр хавцаа чинь байсан учраас адуу чинь тэгж байгаа байхгүй юу? Одоо манай ажээ чинь ээжтэйгээ Тэ. Үүтэйгээ. хүүтэйгээ амьдардаг те. Таны ээж аюу гоё дээл ойдог те. Тэг манай эгч чи өөрх насаараа дээл байсан шүү дээ өөрх. Тэгээ манай энэ эгчдүү хоёрт зааж өгөхгүй л байгаа. Тэгээ тэр хоёр нь сурахгүй л байна. Өө одоо сураг юм чи сурахгүй шүү дээ. Уг нь заагаад өгчүүл те. Өө, ээж Өө, Зааж өгөх гээд байгаа юм да. Тэгтээ тэгтээ манай дүү мөн бол сурцсан байгаа байхгүй. Юу ямар хүү. Тий. Дүү сурцсан. Сурцсан. Би ч бас адиагийнхаа ээжийн дээлийг өмсөд Зарим Хоёр кинонд орсон. Хоёр ч кинонд орсон шүү. Тий. Тэгээ ээж ярьсан бид хоёр яа та. Тэгээд жүжигчний хүүхэд жүжигчин эмчийн хүүхэд эмчих гээл тэгдэг ш. Тэр шиг одоо танаа хүү баг хүү чинь жүжигчин болно гэдэг үл яах вэ? Үгүй би одоо л том үгэн шсэн гэдэг шүү дээ. Янз бүрийн чи тийм бол ийм бол хэлдэггүй. Өөрөө юу хүснэ тэгээд өөрөөхөө шүү. Болно гэвэл тэгэл болох уу? Тэг өөрөө л болно л юу л болно шүү дээ. Тиймс тэ. Самшиг юм аюустай бол. Яа. Заасны хоббиг дөөрөх болов. Тэр оруулах шүү би. Загсан дал дагуулаад байнга явд юм чи тэгэл. Би чи хөдөө мөдөө хааж одоо ингээл харалта. Өглөө хүүгээ аваад машиндаа суугаад хоёлаа ингээл ажиллаа хийгээл өдөржингөө яаж явж байгаа орой ингээл залгаж малгах за хай залгаж малгах чи хоёлоо л явж байгаа л да. Хааж явсан хоёлаа шүү тэгэл. Хөөх нөгөө нэг бүр нялх байхад нь өөрөөр нь юг нугаад байгаа. Тий. Мэдлэг тэр бүр Тий. Амар хөөрхөн. Өстө хөөрхөн. Тэр- Өөр нугаад. Тий. Хэдэн Тэр чи- сартай байлаа тэр чи. Тэгэхгүй дөнгөж суудаг Тийм модог л жоохон болсон. 6 мургаан сартай юм уу? 7 8 сартаа сухаа тэр чи. Тэг үү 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 гэдэг тий тий. Гарын хариулаад ингээ угаад Тий. өөрөөр нь өөрөө угаач. Тэр чи баг 3 4 сая үзэлт байл шүү дээ. Бүр амар. Өстө хөөрхөн байсан. Одоо тэр хүн чинь хэдэн настай болсон? Одоо ингээд 5 хүрэх чинь. Оо, эргэжэл сургуульд орох юм шүү дээ. Эргэжил сургуульд орно. Яг. Аа. Сая нэг саяхан эдгээр хоногийн өмнө манай хүч нөгөө нэг өсгөнүүдээ бүгдийг мэддэн шүү дээ. Тэгсэн чинь нэг хүн миний дугаар явахгүй ингээд ажил төрөл яриа. Тэгсэн чинь манай өө нөгөө хүний хажууд ингээд үзсэн чинь нөгөө нь адиа гэж бичгтээ зөөлний тэмдэгтэй бичихгүй. Тэгсэн чинь зөөлний тэмдэг биш ээ хатуугийн тэмдэг. Тэгсэн чинь нөгөө ах чигаа Хүүе чи ямар амар энэ зөөлний тэмдгийг яаж хатуугийн тэмдгийг яаж гаргад юм бэ? Тэгээ би нэг удаан дараад гаргаасан. Аа. Тэр чигээр. Айхтар тэр чи уус амар айхтар. Сайн нөгөө эмнэлэг дээр яасан гэлээ? Аа? Эмнэлэг дээр. Эмнэлэг дээр нөө барай хэлчихсэн. Би нөгөө нэг хануур орхоны юм эмчилгээ хийдэг. Тэгсэн манай хүүгийг эмчин энэ ч бас барай хүүхдийн барай хийдэг ингээд ихтүүлч хөвтүүлч. Тэгсэн миний хөө барай хийлгэсэн чил нөгөө эмчин за барайгаа хийлгээ гэсэн. Гөө гөө би Хонконгод бариулцсан. Яа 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 яа. Үн том боолтой. Үнэхээр том яа. Гөө гөө би барай хийлгэхгүй би Хонконгод бариулцсан. Яа том бол. Танай гэрэн боос уу? Аим штэ тэгэл. Хоёр боостой юм шүү дээ. Тий одоо зүгээр энэ энэ хүүхдэл гарч ирснээр зүгээр амьдралыг бүр шал ондоо болгож юм аа. Одоо 30 мочир тэ одоо би чи өмнө чи ингээл найз нөхдөдөө хаяад ингээд идэж уугаал ингээл цаг маг өөр тоохгүй ингээл явдаг гэсэн. Одоо л жоохон суухад л нэг утгагүй шин санагдал. За яаж байгаа бол нөгөөт чи гэж бодогдол. Тэгээ бушуухан залгаад за аав надад очиж ингээл тэгэл тэр хэлсэндээ тэгэл гээл яваад өгч. Тэгэл тэгэн бол нөгөө чи утасны дугаар мэднэ. Байс ингээл хэний ч хамаагүй утасны дугаар утсаар ингээл залгаал. Аа би байна нэг үнэ байна. Аав ирж гинүү л гэдэг. Их хөр. Тэгэхээр чи тэгэл зүрх рүү шүү дээ тэгэл. Хурдан ирчихье гэхэд л тэгээд дуусаа. Сүм. Босс шүү дээ. За тэр нь өсөөд шүү дээ одоо. Юу вэ? Уусгаж байгаа айтайхан л хэлсэн шүү. Одоо нэг миний найз нэг хоол хийн үү дээ. Одоо хэдэн удаа суулаа. Одоо ирж идэхээр 75 өмөр санагдсан. А тэгээд Хоол ихгүй. өсөөд нь шүү дээ. Шин гой агаалт ирсний. Дүндээ гоё хоол Та хийдэг хоёрт шүү бол дээ. хоол дутна гэж ба. 14 хоног бол наа өөхнүү чи хангалттай. Үгүй чи агаалт ирснийх бас найзынхаа гоё гарын хоолыг идмээр л шүү дээ. Эхний нугалмыг 7 хоног иччин та нар. Дараачийн нугалмаа 7 хоног иччин. За тэгээд 14 хоног бол ханга. Энэ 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 хийснийг хасан шүү. Ханга Саяны нэр. нуглан могломыг хасан шүү. Тиймстэй бааж. Үгүй Хөөш хөөй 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 хөөй. Ингэ сонссон байхгүй юу? Сонсож байх угаасаа таны ээж айгүй гоё хоол идэн штэ. Тэгээ чи чинь бас одоо ээжтэйгээ хүүтэйгээ амьдардаг хүн чинь мэдээж бас нэг гэрте байгаа нөхцөлд хоёр бурхан Хобби. жаргаа штэ тий. Хобби ш, миний чи бас хоол. Тий, харин Хоол. тий. Өнөөдөр наазах хөөе шинэ хоол туршаад паста хийгээд бүр алсан. Заяа. Тэр би нөгөө нэг юу бичлэгээ эний дуурайч хийсэн гэ явуулсан шүү дээ. Аа тийм, тэгэхээр одоо бид хоёр паста идэх юм уу? Бага. Яг юу юу хийхэр хийхэр юу вэ? Хоёрт одоо Юу ч хамаагүй байна. Бүх юм байна. Тэгтээ штэ нэг санал байна. Аа агаарт гарч ирсэн их гоё юм. Чамаар өөр өөрчөр гурцсан уруулаад бан шилгээр банштай цайлмар санагдаад. Тий. Одоо- Борцтой. Тэгтээ борц бид хоёрт байхгүй. Энэ хавьяас чи орлоод ирж болно тий. Энэ ч бас энэ тойроо За, ингэ. зүйтэй байгаа шүү дээ. манай хөршийнхэн байл л да. Хөршийн холбоо байл л да. Тийш очиад харин наашаа ирэхгүй байх үү те. Нэг дууцсан чи гэж. Болохгүй шүү дээ. За тавсан. Бага юм. Аа байгаа байгаа байгаа. За би тэгвэл ганган баяжтай цаа чанж. Баяж бол хийж чадахгүй баяж байгаа гэсэн те. Байгаа, Байгаа те. За. За алах уу. Алыг. Жинхэнэ. За бид хоёр туслах тоогооч. За нэ. Туслаагүй би амар. Хай энэ мэн дээр туслаагүй байж одоо зүгээр л байж идэггүй. Зүгээр Гайхтай. тоор оршиол байж. Оршоол Амаараа туслая. жоохон жингээ нэмэл идэл байж. За. Одоо с- хаана нөө банш яа. За. За хоолой. Алжаас Янз. одоо бодъё та нар бүр мэдрэмж байна тий. Мундаг юм. Хүш. Чиний хослол бас гоё юм аа. Энэ үү? Бас Шинэ юм. ногоон кеб мэб гоцлаа. Энэ харалтаа бас ногоон гоцлаа. Лакост гэж тий. Скут гэн. Аа яа. Энэ хоёрын хувцыг 5.1. Аа. Тийм ээ, тийм. 5.1 тийм ээ тийм тийм тийм. Америкаас албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг 5.1 дэлгүүрийн хамт олон маань бас хөтлөгчийн хоёр хувцсыг гаргаж өгсөн байна. Хамгийн гол нь албан ёсны эрхтэйгээр оруулж идэг ганцхан газар байдаг. Тэр нь 5.1 Монголиа. Ээ. Тэгж Янз юм аа. Агаас гэх юм бас хаагаад. За авч бодлаа. Хотлаа. Зар зарчод бодлоо. Энэ наад чи юу уртах уу? За энийг Тэр maaхан нэг юу байгаа да? Хой. Чука. Сэрэ байгаа халбаг сэрэ. Энэ юу ч хийгээг болохоор юу ч мэдэхгүй. Юу байгаа? Би л мэдэж байгаа. За хурлаач ээ аюу муу. Боолмот байна. Хурлаа, хурлаа. Яа. Алж байна. Бүх юм байгаа сте айны. Энэ шүү. Одоо наадхаа яачаа угсарч. Оо энэ мөр Би алсан. бүр ингээ одоогоор шууд туучих юм тий. Тийм шүү. Йоо, ямар гоё үнэртэж байна. Йоо. Үгүй энэ худалж байгаа энэ төр бас лаа. Яг юу хийдэг хүн бэ? Нэрэ нэрэ. Ямар Үгүй нэрэ нэрэ. Цаана өөр шүү дээ худалж байгаа нүртэл. Сонь бооц. Сони юм аа. Соно. Өшөө юу вэ? Өшөө юу ихтэй? Бүгд байна. Хурл өнөө. Энэ нэг яачаар. 13 байна. Зүйтэй. Энэ ч энэ хоёр чи харахад магартай биш юм цаас хөөр хөөр хэмэлчихээ. За энэ хээрийн баяртай цаа алах баха тий. Энэ кино. Энэ энэ үлдснийг орой явахаас өмнө жоох гэж дахиад юм уу? Өөрснөө л хийгээрэй. Хичээл надад дахиж хаалаа. Үгүй хийснээ тэгээ хийгээ тэгээ дуусгачих. Нэг үсэг Энэ бүр цов ивэл бас тий. За за яхаа. Итгэл юм ярьж байгаа юм шиг. Хий бүтээ гэсэн дахинд эзэж орчихгүй. Хоол идэж өөе. За усаад. За мэ мэ мэ. Ара. За одоо энэ таг нь авч. хамаагүй. За явуулах уу? За явуул та. Яна энэ өнөр ямар гоё юм бэ? Энэ аргалын үнэр, энэ годтой гуусан ёо, энэ үнэр мүнэр, энэ агаар яа. Энэ хүний үнэр. Ингээд өнгөрч. Энэ Азиагийн үнэр хүн чанар гэж яа. Яа, бүр өнгөрч өнгөрч. Нөгөө цайна. Одоо жоохон байна өстой бас. Одоо жоохон гэж. Тий. Одоо юу яа л да? Атя. Аа. Хоол болтол аа бас чамаг гоё ёстой зочин шиг суулгаж аваад дайлъя. За. За бид хоёр нь бас нэг юм хүүхдийн зууд Сөүл Плазагийн хоёр давхурт Риц гэх нэг ресторан бар ажиллаулд юм аа. Хой. Тэгээ Арх зар нэг таньж. Өө ланч гарна өдрийн цагаар. Аа, за. Тийм тэгэхээр тэрнийх тэрнийх Йоо, ямар амар хурдан саяих. Манай Рицийн За. нэрийн коктейлээр өөрийг тань дайлъя. Аа, яа. Одоо Ямар коктейл уумаар зочин шиг байлаа. Алхаагүй алхаагүй. Тийм. Аа. Коктейл Тийм байдаг коктейл. шнэ. Камиказе. Францын нэг байдаг та. Аа. За. Тийм байх тэгэхээр тийм гоё зүйл. Би мэдхгүй юм чи дээ зүгээр ямар ч алхагуулгууд гэсэн мөр айгуу гоё коктейл уулаа. За зайлж чи. Өөрөө хийштэй. Сандар. Одоо энэ дугаануудыг ашиглаа минь алхаагүй моктейл хийгээд өгөө. Ямар аа. Би чи юу ч мэдэхгүй штэ наадсан. Хамаагүй штэ тэгээ хийж аваад яг энэ даа. Алхахуулдаг гэсэн нь өөр байла. Хар шороо байдаг. Нэг нэг хар шороо албаг албаг өгөхгүй. Хоёр их чи дандаа тэгж байна. Аа жоо аргалын ба үхрийн баас орно. Хоёр их чи нэг дандаа өөрөө хий гэсэн чинь тэгээ хийчих шүү. За шүлэг яаж? Яаж Энэ одоо борцоогоос минь нөө борц морц хийвэл байгаа шүү. за борцоод өгöd бушуухан шиг. За. Тэгтээд Гараад ир найз минь Даралдаагүй унсан За. Тага зонтгаад. Баярлалаа. Яа, үнсгэлжингийн хоёр ихч. Хоёр ихч нь бас үнсгэлжингийн хоёр ихч. За. За энэ хаалан заа. Чи бүр зүгээр бүр амар гоё үнэр мөн Ямар гоё. Одоо энэ ардаа Годон пүү. Йоо. нэг За гол наа. хоёр годно Яа. долоон биш. Яа. Яа, энэ сталла. Хүүе шүл сасгарч байна. Яна. Ихчээ. За гэнэдэ. Яа. Вау. За. Я. Энд чи шүү дээ. Чин чин чин. За. За. Надад нэг годно л ич. Хоёр орсон. Цай, цай, цай. Яа. Цай чи мөр алж ил. За, одоо Баярлаа. За. За, өөр хийж болох юм уу? Болно болно. Яа, энэ орсон. Энэ хаяг маягнууд нь ямар гоё юм бэ те? Нүр шунал хөдөлж байна. Нэвтрүүлгээ дуусгаараа мэндэгч. Яа. За, За. Амсах уу? за амсан. Ингээд Адя Чука Жавхаагүрийн хоолны мукбанг эхэлж байна. Яа. Хэрийн баншта цай. Аа? Оо, эн чи шүү дээ. Мөн биз? Мө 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 мө. Сонин биз? Сонин биз? Одоо ингээ өөрөө үлээхгүй ингээ байглаараа үлээлгч. Ээ. Салхиар үлээлгч. Оо. Йоо, ямар гоё юм бэ. Энэ банштай цай, энэ байгаль, Энэ Надя. энэ Надягийн байж байгаа царай. Ямар сайхан Ямар зохицол вэ? сайхан пүнх Энэ зохицол байгалийн вэ? өнгөтөөч ижилхэн хувцас өмсөж ирч. Ямар гоё юм. Энэ алж идэв. Амар гоё юм. Баярлаа. Энэ Баярлалаа, чи ер нь үнэхээр баярлалаа. Ингэж ийм гоё баяжтай цаг юм хаана хийж сурав? Аа зүгээр л сая байгаа материалууд чинь бүр алах гэдэг шүү дээ. Тэгэхээр бүр гоёхгүй. Гэтэ ер нь бид нар жоох магад ээж ээж байжтай цай хийж өгдөг. Яг манай ээж мэт ийм годон модонтой их алж шүү дээ. Тийм. Чиний ер нь хамгийн сайн хийдэг хоол ямар хоол вэ? Бас услах. Худлаараа чи ийм гоё хоол хийж байгаа чи. Би зүгээр ер нь хоол хийх дуртай. Аа. Тэгээд ямар ч юмсан хоолнуудаа хийчихэл хүмүүсийн идчихийг хараад гоё шүү дээ. Би хуулан дэглэн барьж байгаа байхгүй юу? Гурил Хассан байгаа. өөх сахар ер нь бүх юм хассан юм аа бол Аа сахар л биш. үнэхээр дэвсэнгөө идчихлээ. Амар энэ. Баярлалаа. Би бол юу ч хасаагүй. Юм нэмсэн баг. Би уусаа хасдаггүй. Асгүй дандаа нэмж идэх байхгүй. Жилийн жилд нэг хоёр юмэр нэмэгдсэн мэт. Юмаш нэмнэ, өөрөөш нэмэгдэнэ. Аа яа, энэ бол нэр. За одоо нарч жаргаж гин. Гурлаа. Унтаа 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 унтаа. Унтаа унтаа унтаа. Унтаа унтаа. Жоо жоо л унтаа. Яриагаа майхан лугаа оруулсан. Уг нь тэгэж хэлчихсэн байх. Гараад ир найз минь Даралдаагүй За ямар үтэй? Гоё юм. Юу гэж бодогдож байна? Аа, Агаарт гарсан ямар байна? юу гэж бодогч байна? Тий, яг Одоо явахдаа яаж идсэн буулгын тал гэж. Үгүй ээ, үгүй буулгуулахгүй заяа. Ийм гоё юм арабын шах шиг санагдахгүй нөө. Аа. Нэг юм хоёр хатантай. Гэхдээ яг хийсэн үйлдэлээ бодвол эзэн тийм арабын шах байхгүй. Арабын боол шиг Боолгоо гэхдээ хамгийн сүүл нь хоймор цуул. хоймор суулгасан муухай онгойгод байгаа байхгүй тий. За тэгээ манай юу нэ Рици? Рици гоё Нэрийн коктейл гарсан коктейл. байгаа. Миний найз нөгөө нэг алкоголгүй гэдэг. Энэ үү? Моктейл. Моктейл. Бид хоёр ч гэсэн бас. За. Яа. За тэгээ агаар салхинд ирсних, уулзсных cheers. Рици. Бартендерта баярлалаа. Хөөх. Гоё юм тий. Мм. Та их нэг идэж уугаалах юм хүмүүс реклам дачтай бай. Юм уу маяг. Реклам дач юм. Айгүй ажилгүй идэл уугаад инээлтэл яваад. Окей нөө энержи энэ төр өгчөөд л ах чи тэгээ. За, ингэнэ. Одоо өөрийнхөө нь ширээний урд байгаа эдгээр зүйлс За. Zebra International Distribution-ы бүтээлүүд. Аа тий. Бүтээгдэхүүнүүд. Ингээд юм хүмүүс сурчлаа л та тэгээ. Идэл хүн зараал тэгэл байгаад. Одоо нөгөө нэг 5.1-ийн хувцас нар бүр 30 айцсан. Наад мадаа гаргаач тээ. Нуу гэж өгсөн юм уу яа? Хазаа харж гинөө та хараа нэг. Өн өмдийг харуулаач тээ тэр. Йоо, за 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 энэ Айгүй ажилгүй нэрээ. хөтлөгчийн хувцсыг 5.1 Монголиас. Тий энэ гоё. Америкаас албан ёсны эрхтэйгээр оруулж ирдэг цорын ганц Монгол дахь дэлгүүр байгаа шүү. Би ингээ бодоол авахгүй. Одоо ингээ яг энэ энэ чинь нөгөө нэг юу лээ? Ямар юу майхан блэ? Ордон майхан. Ордон майхандаа ингээл хадаа гэрэл мэрлээ ингээ асаагаал те. Хүүхдүүдээ энэ чинь ингээл бүх газраараа гоё юмнуудаа дэвсэл ингээл орд ирээд сал унтахад хүүхдүүдийн нөгөө нэг тархинд үлдэх юм гэж байна штэ. Дурсамж манай аав ээж биднес ингээ баг бахад зугаалахад ингээ амар гоё гэрлүүд асаагаал те. Ингээ дээш хараал амар гоё байдаг ус ингээл ийм л юм үлдэх гоё те. Ярина шүү дээ. Ялангуяа хүүхдүүд бол Тий. амар Одоо ярьдаг. тийм. Ой санамж амар аа. Танаа багуудын Ярьдаг одоо байхгүй юу? хүүхдүүд томроод одоо бидний насан дээр ч юм уу ирсэн ирэх үед юм хөгжөөд энэ майхан маань бүр илүү хөгжингүү болсон байна бах тий. Тэгээ штэ тэр чинь одоо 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 бол хамгийн супер нь бол энэ майхан байгаа штэ хийлдэг Mountain майхан. Mongolia. Би бүр мэддэг болсон юм байна. Хоёроос бүр амар илүү. Хөөш би тааштай хөтлөөд явах юм бол дараагийн дугаарыг. Ер нь яасан гурван газар байна уу? Аа, Гурван газар. Ер нь олшруулах хэрэгтэй шүү. Чанартай гурав штэ. Тийм ээ тийм. Тий, тий. Энэ гэхдээ тулцсан байна. Энэ яг үнэхээр ийм гоё орчинтой хэрвээ ингээл нэг бүсгүйг те агаар салхинд авч гараал ингээл ийм орчин бүрдүүлээд ингэх юм бол нэр шууд welcome. Үнэн үү? Хот яриаггүй. Хамаг юм идэж уучаа яваад өгөх. Альтарс идэж уу хоол унд хийлгээд бүх юм аа хийж байна. Нилээ муудсан зээл зээл гэдэг яваад өгөх. Гүү ахаа. Одоо миний цамгүй би эдрийг буцаал булгаж. Харин яа сэтгэл ямар байна ч. Тэр чи бодох сөхөөж яа яаж бодох даа. Гэхдээ энэ бол бас буулгахта бүр амархан. Тий, Хийн тий, тий. гаргаал Тийм савтуусан. байлээ би энийг чинь барьж байхдаа мэдсэн. Гэхдээ бас сонирм байгаас те хоёр бүсгүйтэй яваад өөрөө бүх юма хийгээд тэгсэрээ зочноор ирсэн байдаг. Тэгээ амар суу. Тэгээ тэгээ хоол хийгээд идэг. Тэгээ энэ дийга бас хийх реклам рекламын сануулна. Энэ хоёр маань мартчих юм аа. Наачхан хоол ундруу бол өстой аюу төлөх орж байна. Одоо яаж одоо яаж өсөлж гэнэ үү. Тэгээ ийм тав тухыг чи хамгийн гол нь тэгэл бүрдүүлээд чамд л мэдрүүлэх гээд байгаа байхгүй юу? Энэ зуны зүгээр тренд бол энэ юм байна уу? Яа ингээл явъя. Энэ одоо тэгээд Надягийн нэг амьдралын нэг түүхэнд орогдох орхол бас нэг Орно зүйл, шүү дээ ингээл. Хизээ хэдэн онд үлээ бид чинь нэг явдаг гээл яриа тий? шүү дээ. Үгэн болсон байна уу тий? А бас нэр Бодсон. нэг юм бас гоё уриалхад одоо бол яг аялал зугаалгын сар эхэлж байгаатай холбогдуулаад бас байгаль орчиндөө хог хаяхгүй тий, байгальтайгаа ээлтэй аялаарай тий, байгаль дэлхий чинь бас бидний баялаг шүү дээ. Тийм учраас Тий. гоё хоггүй хаягдлалгүй маш сайхан цэвэр гоё аяллаарай гэж хүсмээр байна. Яг Тийм бас тий. уриалга шүү. Тэгээ энэ энэ дээр бас нэмээ хэлчихэд нэр одоо нэг ийм бөөрөнхий ингээд ийм хогны уут шүү дээ. Нэг бивний л үгүй шүү дээ. Тийм юм таа шүү дээ. Тэрийг аваад явчаарай. Тэ. Ундаараас зүүрлж болно. Тийм ундаагаар ч үгүй. Би чинь нөгөөдгөрөө зүрлчих шүү дээ. Айгуу. Тэгээ нэг ундааны л үн байхгүй. Тэгэхээр тэрийг аваа явчихаарэ тэгээ тэ. Тэгээд Тэгээд Хогнуудаа ганцдаа цэвэрлж өөрсдийнхөө байгаарай. тарьсан хогийг гэлтгүй ер нь бас ойр хавьд чинь орчинд чинь харагдаж үзэгдэж байгаа бас хогийг гой түүгээ явуучвал тий. Тийм шүү Бас дээ. эн чинь бас ихтлгийтэй бас Буян, хайртайгийн буян, буян шинж, шүү. ээлтэйгийн чинь шинж шүү. Тийм. Их дэлхийн маань байгаль дэлхийн маань ер нь бидэнд үлдэх Цорын ганц баяр шүү шүү дээ. тий. Тийм. Баялаг. Тэрэндээ хайртай байх хэрэгтэй. Үгүй нэр Эзэн Аа байх ялангуяа нэг юм хумцар сав. Батарей зэргийг бол бүр бити хаяарай. Тусад нь аваачаар хогийн цэг дээр заавал харж байгаарай ялгаатай. Гэж хэлмээр байна. Уриалмаар байна. нэр гол нөхөр хард бас нэг хайцсан уриаш- байдгийг шүү хүмүүс тэ. Тий, тий. Йоо яаж байгаа юм бэ? Оо май сая сая бас энэ ч ирээл засахад бас тий архины шил, хумцар, ундааны сав гэж зөндөл л шүү Тийм. дээ. Тэгээ зураг авах талбайгаа талбайгаа ингээд цэвэрлэх. цэвэрлэнгууд ямар их юм хайсан байд юм бэ? Би ингээд ингэж боддоо шүү дээ ингээд бороо ингээд Улаанбаатар хотод ингээд үер буугаал ингээд янз бүрийн ингээд юм болдсон шүү дээ. Ингээд тэгээд би тэгж боддөө. Ингээд байшингийн ингээд юу мөр орчтой ш гараж мараж ингээд битүү. Осолоо тэгээд би тэгэхээр тэгж боддөө зүгээр яа тий. Тэднээс л ингээд эзэн энэ цагт ингээд байхгүй болчихно. Цэвэрлээл ингээд л янз. Аа эд хөрөнгөөрөө ингээд охирсон хүмүүс буцаал гоё эд хөрөнгө нь гоёлоо л явчихна. Байгаль бороо орохгүй л яах юм. Яахан гангачиг. Амтан Тэгээ одоо тэгвэл тэр мөрөөдөл нь ингээ гоё үерлээд манай ийшээ ордог байсан те. Одоо ингээ юу ч байхгүй гэж ярьсан дээрөө тийм үстэй. Ганг ногоорч юм даа гэж ярьжсэн дээрөө те. Би л ингээл уснаас сайхан хурдтай зам боллоо доо гэж тий тий. ус мус үерлсэн байхыг харахаар нэг гоё байхгүй. Байгаль дэлхий саваа халиулаад ямар гоё ишгэ үлдэж ийн энэ ч л ихгүй. Тэрнээс ч л бүх юм ингээл дэлгэрч тийм үстэй. Үнэн гоё. За тэгээ байгаль дэлхий юм тэг. За одоо юу яана? Энд нэг дуу оруулна чи заяа. Тийм. Угаасаа чам зориулаад Бэлтцсэн бэлтцээ. За Тэгээ энд чи Энийний хоолойнд угаасаа тэгэл чиний л хоолой таарна. За энэ дээр дуу оруулах шүү заяа. За энэ дээр дуу оруулан заяа. Та хоёр дуу оруулах шүү заяа. Хоолгоо чангалчаарай. би эхлээд нэг үзчихэл дээ. Аа? Эхлээд нэг үзчихээ. За тэгэхээр За, Би чи ердөө үзег болохоор дуу оруулж За үзег болохоор. эхлээд нэг үзчих. Тий. Бас тийм үстэй. Баах ажил хийдэг чийлэгч. Тий. Аа хөөрхий. Мөхөө миний ахвтын намайг одоо ээжийнхээ дэрэгдээс холдолгүйгээр 40 жил явлаа да хоёлаа. Нэг шиг ирсэн яваагүй миний хөлч гэртэл байсан. Яа. Тэгээд миний намайг дагаад тэжигээ тажуудаа аваад яваад байгаа хүмүүн эндээ баярлалаа маа хүүдээ хөөрхий. Тэг миний хөөч жахан хөнгөн шингэн хүн шүү дээ. Тэ тэрнээс бусдаараа хортой биш. Зүгээр нэг хөнгөн шингэн тийм цагаахан амтын байгаа юм да хөөрхий юм. Сайг үү гэж боддоо шүү дээ. Сайн хүн шүү дээ миний хүү. Сайн хүн шүү дээ. Ажилттай хүү. Ээжигээ ачилж байгаа. Сайн хүн гэж боддоо шүү дээ ээж нь тий. Цаашдынх нь ажлуудаа яах вэ? Нэг амжилттай байгаасаа над одоо сайхан нөхдүүдтэйгээ сайн ажил хийгээд яваасай гэж л эрүүл мэндийн анхаарад ухаантай сайн хүү яваасай л гэж бодож байна да хүү. Өөр яах вэ? Баярлалаа танд. Тий. Яа, яаж байгаа юм бэ? Хоёр зүрхээр минь ярилцсан байж. Йоо ёо. бурхан минь. Өдөр тэгээд нөгөө нэг салгалаад чамайг гараад ирсэн чинь тэр л байхгүй. Йоо ёо. Йоо ёо, ямар хөөрх юм бэ те. Бурхан минь. Нэг Яа, хөөрхөн тэр манай. Амар хөөрхөн санагд тэгээ ээжийнхаа 40 жил ээжийнхээ хажууд Хажууд байсан. гэхэр чинь Харин тийм хөөрхөн. Амар хөөрхөн байхгүй. Амар амар. Ингэдэг байхгүй юу? Аа, айлын эмэгтэй хүүхдүүд бол эр нөхрөө дагаад явцдаг. Тэ? Тэгээд хүүдүүд болохоор тусдаа гараад ихнэр хүүхдгээл ингээл явцдаг. Тэгэл эцсийн эц нөгөө ээж аваад л үлддэг штэ. Тий. Тэгэхэд одоо өнөөдрийн хүртэл ингээ миний хажууд ингээ байж байгаа миний мөн хүү эрүүл саруул байхасаа ухаантай байгаасаа гэдэг үг л надад амар Миний мэж чи мундаг шүү дээ. Тэгээд энэ хүртэл бас ингээд ээжигээ өдөр хүртэл ингээ ачлаад хамт ингээ те бүр яг ингээ хайрлаад халамжлаад явна гэдэг чинь манай адигийн хувьд бол бүр үнэхээр гайхалтай те эрэгтэй хүний хувьд шүү дээ, Эрэгтэй те. хүн, дээрээс нь Ялангуяа жүжигчин мэргэжилтэй. мэргэжилтэй хүн тэгэхэд хайраар дутаахгүй халамжаар дутаахгүй те ингэж гоё бас авч явж Тийм. гин гэдэг чинь миний хувьд бол бүр үнэхээр маш гоё ээж байгаа халамж ачилж гин л гэсэн үйл. Тийм тэгээд нөгөө нэг яриан дандаа өдөр ярьж байхад те манай ажи чинь бас юм хагалгаанд орсон шүү дээ саяхан гарын. Тэгээд өөрийнх нь гар нь болохоо байчаад ах чинь чинь бараг дотгошоо удуул сэвс болно шүү дээ. Тэнгэр тайлна шүү дээ уг нь бол. Тэгээд ахт чинь үгүй үгүй би имлэг твдэхгүй ард ээж минь байгаа өөр хүү минь байгаа. Энэ хоёр минь би байхгүй бол болохгүй гэд өөрийгөө гаргуунд хайж чадж байгаа байхгүй юу ер нь бол гэтэл тэгж болохгүй шүү дээ уг нь бол тэгэн тийм их агуу хайр байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол би үнэхээр чамаар бахархаж байна. Баярлалаа баярлалаа Тэр найзууд. баргийн ийм хүн бас ховор баха гэж миний хувьд бол Ээ ёо мөн ээж минь үрхэ. Би нэг гоё түүх ярих уу? Түрүү жил юу ясахгүй. Нөгөө нэг алтан гац удангоор шагнууллаа. Түрүү жил лөө тий. Тий тий түрүү жил. Тэгээжсэн чи ээжтэйх нэг өдөр алтан гац ав тий. Тийм үү? Тий. Тийм. Хүү тий ямар гоё юм бэ гэж бодсон. Тэгэл манай аав чинь бурхан дэшээ заларсан шүү тэгээд. Тэгээ хамгийн гоё бас юу мэн нэг ийм л юм байт юм л. Аавынхаа нэрийг гоёор дуудах. Би ч их сахилахгүй хөтөсөө. Тэгэл цагдаа сэргийл мэрхгээл зөндөөл юм байсан. Тэгээ дандаа л тэгээд овгоор нь л эхэлтэй шүү дээ. 90 цаар тэгээд тийм аана Сайн мó гээл тэ. бүхэл юм Дандаа л овгоор нь тэгээд хамгийн гоё мэдрэмж авсан юу гэсэн чи засгийн газрын ордон дотор ороод ингээд байжсэн чи амар гоё юм цагаан олгоо. 90 цан орлоо гээд яа ороорой гэсэн чи нүдэн нүлэмсэлийг л авчихсан. Маа аавынхаа нэр ингэж дуудуулна гэж тэр бод. Тэгээд тэгээд дуудуулчаад тэгээд ингээ нүдэн нүлэмсэлийг л авчих. Тэгээд тэгчээл тэгээд одонго авчаал засгийн газрын ордны тэр доошоо ингээ буухад нэг аавыгаа баярлуулсан юм шиг баярлуулсан юм шиг бүр ингээ тэгж хараа бодсон шүү. мараа ингээ дээшээ бүр бүтэн хамсгал ямар гоё гэж тэгээ ингээ харангуул доогор ингээ хүмүүс бүгд аа гэж ойрлсон тэр мэдрэмж гоё байсан тэгэл ээжтэйгээ хоёулах ингээ алтан гацаа авал хоёулаа нэг зураг авах бол даа гэсэн чинь нэх гоё санагдсан. Тэгээ тэр түрүү жилийг бол ингээрээ мартахааргүй амар гоё мэдрэмжүүд байсан тий. Эн чинь ямар гоё дуу болтой вэ? Тийм бас тий. Өдөр нөгөө бааж чамааг тийм тор бааж тэгээд нөгөө чамааг тийм тогтоохгүй энэ юм юм гэ би бүр сүлд юм юм рүү н орлоо шүү дээ. Тэгсэн чинь ашиг аптекийн хүн бас орж ирээд тэгээд нэг жоохон барилдэрчдэг гинэ. Йоо. Би нөгөө байсгаад эргэж хараад чамааг гараад ирчих гэх эргэж хараад. Уг нь ингэсэн байхгүй юу? Аа цуглаачтайгаа бит хоёр чинь та хоёрыг эмнэлэг рүү ингээ яваад орсон чи яг эмчтэй уулзчихсан байхгүй. Тэгээд гот нь гяс цаагаар цаашаа гүгээд 0 руу орсон юм. 0 ороод гарахыг хүлээгээд за яаж хийж авал ажиг авал гар. Тэгэл энэ энэ чинь өрөөнд нь ээж нь үлдэн гот битэр гяс яаж гэсэн чинь гардаггүй нөгөө чинь сүйдээ бааж ирээд хаалга чинь гараа гарахгүй байна гар гар. Тэр юу чинь яг тэгсэн байхгүй энэ энэ гарны хагалгаа чинь. Харин тийм. Тэг яг ингээд очисон чинь шууд хэвтгэж юм чи тэгээд. Тэг чи ээж яг хагалгаанаас хөхтөөс ирчээд нэг 10 20 хонцсон л илүү дээ. Тэгээ явж чадахгүй юм чинь. Тэгээ нөгөө нэг манай хүчин дөрөвтэй одоо. Тэг юу нөгөө эмчтэй л эмчээ юу би болохгүй. Яг одоо ингээд хагалчих юу вэ? Заавал та хэвтэх ёстой. Гүү гүү гүү, би хэвчлэхгүй. Манай ээж явж чадахгүй байгаа. Дөрөв настай хүүхэд байна. Тэгээ би ахын зүгээр энэ чинь хаглуулчих гэсэн. Нөгөө чи юу яриад байгаа юм бэ? Тэгэл ярилцж байгаа тэнцэн хаглуулаа. Тэгээ хаглуулчаад нөгөө тийм боолгож авчаал нөгөө өрлөг очиж байгаа юм чи. Тэгээ очиод маргааш өглөө болтондоо ирсэн чинь нөгөөх нь ингээд хав хавцны ингээд зурдсан юм байна л да. Маргааш өглөө болтондоо ирсэн нөгөө хав нь бүр томорцсон. Тэгсэн чи яаралтай шууд хэвтэж. Хэвтэл 3 4 цагийн дараа шууд Ингээд мэдээ авдаг л ингээд хаглаанд орчих واخхой. Тэгээ чи ингэж том хааглана гэж. Би ингэж том мом хаглана гэж юу ч мдээгүй байхгүй. Тэгээ өөр хэ. Яа тийм чи 10 хоноход яг ингээд гэрлөө ингээд бүх юм болчихсон юм лээ. Сэтгэл санаа. Тогтож өгөхгүй байгаа. Тогтохгүй тэгээ хүүхэд чинь аваа ирж гин үү гэх. Тэгэл игч мэгч рүү уцтал. Та өнөөдөр очиод хончоорой гэл. Эндээс л юм ингээд л бацтал. А мэдээ очиод хончоорой гэл. Альсгөр юу ячих вэ? Ээжийг аваад тийш нь очиод гэртээ байлгаж байгаарай гэл те. Нэг өдөр болгон тэр. Миний хүү яаж юм? Миний хүүх гадаа гаргаарай гэл. Ийм юм. Тэгээ яа ингээ гурвал байсараад яг ингээд юу ячт юм бэл. Холдож чадахгүй. Нэг өмнө чи ингээ баар саунд ороод ингээ инээ чанаа ууж идэл найзуудтайгаа ингээ хоног хоногоор явдаг байсан шүү дээ. Тийм одоо бүр байхгүй. Нэг утгагүй юм шиг санагдал ингээл эхний нэг цаг мэг гоё хийж байгаа л тэгэл за яаж байгаа л гэж боддог. Тэгээ. За яаж юм бол чи зэ ирж байна. За за очлоо очлоо очлоо. Тэгэл тэр дараах тэндээс уцчихсан. Тэгэл гэртээ очих нь гоё. За амар амар болчих واخгүй тий. Юунд санаа зовхгүй Юу тий. санаас. Нөгөө Нэгээ хараад. чи намайг чанга тэрвэрх үү тий би Ээ хөө тий. 100 мянга сая чангаар тэрвэрнэ. За тэгэл тэрэнд нь баярлаа. Тэгэл Ээж чи бас дийдсэхгүй. Манай ажаа бас юм багта амар сахилахгүй ш дордтой өстэй сахилахгүй. Одоо энэ яг нэгэн штэ. Амар хөдөлгөөнтэй бас нэгэн штэ. Яг яг штэ гэл тэгээд авчихгүй. бас тэгэл муу ээж Юм ярмаар л байсан даанч тэгээ нөгөө нэг цаг хугацаа давчих. Өөрөө ч ярих гад л байсан хөрхий. юу яаж юм чи тэгэл залган гэр мэрлөө ч юм да айлсгөл нэг цагтаа гэрлүүл очиж бас тэгэл ээж дээр тийм л мэдээ очиж аа хөө чи нэг за та очно гэдэл нь дандаа л бүтлгүү сахилахгүй байсан л та тэгээд одоо тэгээд Одоо тэр хүн ийм гоё төлөвшөө. одоо нөгөө юу алчт юм бэ дөө тэгээд аа тийм одоо шигчдөө гэх тээ Тийг үзэж дуусаад тий. сайхан Ер байлаа нь шүү дээ. бол тэг ямар ч хэрэггүй ээжээ гэдэг ухаарлал. Тэгэхгүй гэхдээ би нэг айхтар тийм юу яадаг шүү дээ. Харамс марамсдаггүй шүү дээ. Эзэж нөхч чадахгүйгоос юунд нь харамсдیں۔ Тэрний ачаар олон сайхан найзууд, майзууд бүхэл хүмүүстэй ингээд найзлаа нөхөдлөө их ч юм үзлээ те. Тэр нь заримдаа амьдрал хэрэг болоод байдаг ч юм уу те. Одоо ингээд ууйг өө яах яах байцсан уу. Одоо болсон шүү дээ шиш те. Тэгээ тэрийг үзээгүйс мөл өдөө дуучих шүү дээ. Аа. Тийм шүү дээ. Тэгээ тэднес чинь ингээд амьдрал ингээд Бүх юм цаг хугацаатай л. Тийм ингээ амьдрал ингээ сургамж болсон байхгүй. Нэг уул баларна гэдгийг Дахид багтаа ойлгосон. л та тий. Ойлгочоор чи ингээ амар юм бэлээ. Тэгт та нартай л гэж хэлсэн. Битүү уугаарай. Уух дуртай шүү та. За. Могтэл. Та хоёр чи ямар өөр юм бэ те? Аа хайртай шүү гэж чааш гүйтж байгаа. Тэгээ авахгүй гүйтсэн байхгүй юу? Харин. Тэгээ Оросоо нэг яана яана хилчгээдэ хилчгээдэ гэж бодсон чи ашгүй хэлээгүй юм шиг байна те. Оо тэр чинь тэгээд арай ондой ботсон юм шиг байна. Дараагийнхаа юу хийх вэ гэсэн. Гүүжих явцтай батсан байсан. Тэгээ энэ энэ одоо манай баг байна шүү дээ. Нэгүн би тэг ингэ боддог байхгүй. Энэ хүүхдэд л согтуу харагдахгүй шүү дээ. Яг тэр нэг юм өөртөө нэг юм юу байх хэрэгтэй гинэ. Одоо зорилго ч юм уу, зорилго ч юм уу те. Зорилго гэх үү те. Тийм штэ. Тий. Тэгэн гот мянган гой ингээ уумар ингээ үе байдаг шүү дээ. Тэгэн гот очиход нөгөөтгөндөө муухай өмхөө арх өнөртүүл чинь ч гэдэг юм уу те. Альсвал нөгөөтөндөө согтоо харагчвал манай уудаг хүн байсан гэж ярьсан нь гоё манай үед би согтуухыг харж үзэг уудаг хүн гэж ярьсан нь гоё шүү дээ. Тэгэхээр нэг тийм юм би дотор боддог байхгүй. За үдэл согтуу харагдахгүй шүү гэдэг юм чи тэгээ бүх насны уултыг ингээд цосгочих байхгүй. Тэгэхээр нэг юм заавал нэг зорилго тавих хэрэгтэй те. Тэр нэг хүн надад хэлсэн. Тэгэн гот би аа ер нь энэ л юм байна. Тэгээд нөө тэнэг бахта ээж бийжтэй их олон харагдвал тэр юм юм ч бодохгүй. Тэгээ уухгүй ингээл гүрийгээд ангууд хүмүүс чинь ингээд аюу гой гой зөвлөгөөнүүд ингээл өгөөл те. Тэр дундаас тэ нэг юм ингээд бодоод авсан чинь аа хүүхдтэй л согтуу харагч болохгүй шүү гэдэг юм зүгээр. Чи нэг юм л өөрөө ингээд юу яачих. Кодл. Тий, кодл ч юм уу өөртөө ингээд зорилго тавьчих гэсэн хөх тийм. Аа би бурхан тэнгэр мэнгэр эхлээл амар амар бодсон юм үү бүх одоо яг дэрэгд байгаа энэ хүүхдэд л харагч болохгүй шүү гэдэг юм ингээд барьчихаар шүү дээ. Өөр хин. Одоо ухаан орсон бүр тийм үст. Юм амтахгүй шүү дээ тий. Тэгэхээр тэр нь л цогтоо харагч болохгүй. Тэгэхээр л тэрийг ууж болохгүй гэдэг юм байгаа хөөхгүй тий. Одоо би нэг арх ер нь Өмнө өөрөө бас сайн уусан шүү дээ. Тэгэхээр ингээд нэвтрүүлэг болгонд ингээд оронгод ийм арх мэрх ингээд ярьдаг байхгүй. Тэгээ яагаад ярьдаг вэ гэхээр нэг залуу тэр нөгөө нэг галаагийн нэвтрүүлэг гэдэг шүү дээ. Тэ? Тэр чинь нөгөө нэр нь халамцаа яриа. Тий, халамцаа яриа тэр би тэр архины нэвтрүүлгийг тэр ороод ярьснаас болоод тэр залуу тэрийг үзээд огт арх уухаа болсон гинэ. Найз нь чиний имийг үзээд одоо би уухгүй хичээн сар болж ин ч гэлээ. Ямар Тэг хэлэхгүй. Тэгээ яасан чи нэг хүн ингээ гарцсан гэсэн чинь надад амар гой санагдав. Тийм шүү дээ. Тэгмээд би одоо арх уулд яаж алддгийг те ямар буруу зам руу ордгийг мөр би бүгдийг л мэдж байгаа шүү дээ. Тэгээд нэг юм дээр ч ороод ингээ ярьчмар санагдаад. Нэг ч гэсэн хүнд нэг ч гэсэн хүнд хүрчээсэй гэж те. Тэр шиг үнэхээр хэр тэр залуу би сонсоод тэр нэвтрүүлэлт орсны ингээ хэрэг гарчиж байгаа байхгүй. Тийм шүү дээ. Нэг нэг тэр залуу уухаа болонгод тэрнийг ингээ хүрээлсэн 10 20 хүн Тийм шүү дээ, хараад санаа амар болчих. Нэ их баярлж байгаа бол тий. Йоо болоо хэд манай хэрүүл уруулгүй болоод бүр бүх юм тэр залуугийн хувь санхүү мөнгө төгрөг эрүүл мөнгө бүх юм гойлчих жоохгүй. Яг тэрнтэй адилхан ингээд нэг юмд орохдоо ч гэсэн би ямар хамаатай ярьчтий. Ямар надаас юу унтий. Аа тийм шүү дээ. Сургамж тий. Тий. Гэтэ одоо Мэдхгүй нэг сүүлийн юм тий. тий, сүүлийн үед бол ялангуяа одоо одоо штэ сүүлийн үед ялангуяа нөгөө нэг эмгтээчүүд маш их түлхүү архинд орж ирнэ. Маш их одоо ингээл баар сав аливаа нэгэн газар ороход ер нь дийлэнх нь эмгтээчүүд. Тэр чинь нөгөө нэг архинд орно гэдгийг бас нэг хүнээс дуулжсэн юм. Архинд орно биш. Эн чинь зөвхөн өвчин гэж аахгүй юу ер нь. Донтолтын өвчин. Тий бүр Тэ- Тэгэхээр энийг заавал эмчлэх ёстой гэж байна. Би л он ингээл манай нэг найз бас тэгжсэн. Өглөө босоод өнөөдөр уухгүй гэдэг үгийг л хэлдэг гэж аахгүй. Өнөөдөр уухгүй. Өнөөдөр л уухгүй. Өнөөдөр л уухгүй. Тэгэхгүй би 20 жил уухгүй бол 20 жилийн дараа уучдаг гэж аахгүй. Тэгэхээр өнөөдөр уухгүй гэдэг Төрсөн үгийг өдөр болтлоо уухгүй ч гэдэг юм уу Тий. тий хүмүүс тэгээд Тэгээд тэгвэл төрсөн өдрөөр уугаад нөгөө нэг төрсөн өдөр хүртлээ диссэн тэр гой нөгөө нэг нэр хүнд мүнд үр штэ бүх юм Байхгүй. байхгүй. Тий. Тэгэхээр өглөө гарахдаа өнөөдөр уухгүй. Тэгээ тийм үгийг хэлдэг. Тэгвэл ямар ч үнэтэй арх байсан, ямар ч том ерөнхийлөгч хинтэй ч байсан уухгүй. Тэрэндээ яг итгэлтэй. Өнөөдөр уухгүй гэсэн юм чинь. Тий. Тэгэхээр нөө 5 жил уухгүй, 10 жил уухгүй гэдэг үгийг бол хэрэггүй гэж байгаа. Яг зөв. Тэгээ өнөөдөр уухгүй. Бүх насаар өнөөдөр уухгүй. Тэгэхээр зөв байгаас тий. Хизээж уухгүй гэж худлаа үг Худлаа ярьж ам ирснаас гарч ирснаас өнөөдөр л уухгүй. өнөөдөр л уухгүй шүү. Өнөөдөр л уухгүй. Тэгээд маргааш муу ялгаа авахгүй өглөөс за өнөөдөр л уухгүй шүү. Ай. Тий, Тэгээд наа чи хонлоо нөгөөдөр дахиад өнөөдөр л уухгүй шүү. өнөөдөр уухгүй хэлтэй. Тэгэл гарахад бол тэгэл сэжигнүүлэл ажиллаа хийгээл гэрүүдээ ороод ирэхэд те нөгөө тэнцээ уучлаадаг гэртээ ирсэн хүн чинь маргааш өглөө нөгөө өглөө байлаа Ядарч, тий. ёо өнөөдөр ч тэр уугаагүй нь болчтой гэдэг нэг юм байж те. Ямар 50 хоног болоо тий. Тийм шүү дээ. Өглөө босох нөгөө хүүхд мөхт гэр бүл нь ямар ч стресс байхгүй. Хэрүүл уруул байхгүй, Тэгээ ер нь бол тайван энэ чинь амгалан. гэр бүлтэй ер нь хамгийн гол нь хүүхдүүд чинь маш их хохирогч болдог байхгүй юу? Тэгвэл тэр чинь нөгөө нэг юм дам архиталт гэдэг юм л дээ. Ахуйн архитал. Тэгвэл тэгвэл тэр хүүхдэд зүгээр ингээд багаас нь тийм сэтэл Өгөөд байна. өгдөг байхгүй. Тэгээ том болоод ямар юм ууд байсан бол гэдэг юм сонирхол Тийм байна. шүү дээ. Яг хар юу харж өссөн тэр хүүхд чи яг л тийм Тий. болж Тэгэхээр тэр гэр бүлдээ ингээд баяр маяраар архитаж яах гээд байгаа юм тий. Харин одоо тийм болцсон байна гэж байна. Ялангуяа эмэгтэйчүүд бүр тэгээ гэр орон ахуй архиталт маш их хийдэг. Тэгээ тэндээс нь гэр бүл хүүхдүүд маш их хүчирхийлэлд үлдэж хохирж үлддэг гэж байгаа. Баларсан. Одоо тийм судалгаа бүр маш их байна гэж байгаа байхгүй. Тэр буруу, тэр буруу. Ирээдүйд буруу хүн хүүхд нийгэмд одоо хүмүүжүүлж гин гэж байгаа байхгүй. Тий. Тэр хүүхд чи яг л тийм ирээдүйд татна гэсэн үг байхгүй. Багдан тийм тархинд нэг код хийчих тий. Арх гэд. Нэг мэдсэн чинь Ажиагийн сургуульд сууж. Гэхдээ гэтээ маш өгөөжтэй зөв юм ярьлаа тий. Нэг уудаг хоёр хүн шиг хайшаа. Хэрүүл жил хийж гараад ирсэн байж. Багшаас сургамж аваад байгаа юм айл шиг тий. Э мэдээж тэ саяны яриа бас хэрэгтэй хүнд нь хэрэг болж тий. Тий. Өгөөжөө өгөх бол болтугай. Өгнө өгнө Тэгээ өгнө өгнө. авахыг аваад хаяхыг хаяа тий. Авах гэх юм ухаанаа. Хандараа. Хай. Гоё би ч одоо энэ коктейл мөктейл хизээч ууж ирсэн. Тий. Хизээж уужсэн. Өөжл хийсэн багтаа бодвол. Үгүй. Үгүй энэ коктейлийн мөнгөөр 75 авчих. Үгүй нэрээ тэгэхэд Тэгтээ багтаа тий. байсан гэлтэй. Одоо тэгвэл ийм Байсан гоё ба. Алкоголгүй коктейл авч ууж байгаа. Тэгнэ. За за за. За за. Одоо оройч боллоо. Майхна хурах юм байна. Үгүй эхлээд ингээ. Эхлээд гараад нөгөө аргалууд ондгочих. А за аргал бол болж байна. За ямар ч байсан бүгд нь хийх юм байна. Тэгээ хийя. Тэр жоохон daarаад миний найз нэг хогоо түүн үү. За за. За зөндөө ярьж суулаа. Мөн найзынхаа уншнаас хойш зөндөө их боолчлоо. За. Ингээд манай энэ удаагийн хамгийн анхны зочноор ирсэнд маш их баярлалаа найздаа. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Zebra International Distribution-ы гарын бэлгийг өөртөө нь өгье. Өөртөө нь өгье. Дамжуулах зэн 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 зэн. Монгол эмгтээлэгтэй үгүй ямар хөрхөн даав уут вэ? Уут мут ямар. Хөрхөн. Хөрхөн. Биднээс чинь нэг дэлгүүр орохоор л гэлгэр уут аваад шатаад байдаг хгүй. Энийгээ байнга барь явчих. Дотны идэж байгаа. Ашигт те. Ашигч тийм үү. Өстө хөөрхөн даав уут боллоо. Майхан барьсны шагнал юм уу? Даав уут нь л гоё харагдаад байна. Дотор нь ямар сайн юм биш те. Үгүй ямар хөөрхөн даав уут вэ энэ чи. За за баярлалаа хоёр найзтай те. Манай гараа дээр анхны дугаарт маань бас зочноор тэгээ аймаг үнэхээр гоё хүлээж авсанд бас урилгын минь хүлээж авч хүртэн Мэдхгүй дээ л хүлээд авсан. Би ингэж идэв мэдсэн бол юу болоо гэж бэ гүйлээ штэ. Юу ч мэдхгүй суухгүй биш. Яна тэгэхээр чин дараагийн зочин ирэх юм уу? Харин тийм зү штэ. Их л зөрөгтэй л юм ирнэ дээ. Хөөе, юу одоо эмэгтэй хүн зочноороо өрөөл яана гэж би бодож байна. Бид гурав ч одоо бодолж өгөх бах та тий. Үгүй энэ чинь нэвтрүүлэг ондоо ондоо байхгүй юу? Аа зөв зөв. Өнөөдөр л зүгээр яалчгүй эхнийх болохоор бид тэр барьж мэдгүй. Ер нь юмны ихэнд юм авах байж. Танаа анхны дугаар тийм үгүй үгүй үгүй. Зогсооч. Ядаж хоёр. Ядаж нэг хоёрт нь Хоёр юм уу гуравт нь мэд оруулаарэ. Тэ. Тэгэл оруул тэ. За юм уурай да. за хорой. Үл үрээдлээ да. Гараа дээр влогтой маань хамтдаа байсан үзэгчтэй баярлалаа. Ингээд дараагийнхаа дугаар хүртэл түр баяртай. Дараагийн дугаараараа барилгагүй. Зүгээр л гараа тэр. Subscribe дараарай. Лайк share хийгээрэй гэж. Энэ сакс Subscribe. subscribe дараарай. Йоо, сүүлдээ бүр энэ нэрээ өгдөг юм. Одоо баг мэддэг болсон мэлгүй. Манай гурван реклам хийдэг. Нэрнүүдийн төгсгөлд нь бац. Mountain. Yeah. Монтай Монголиа. Zebra. Yeah. Аа, гурав дахь нь нэг илээ. Аа, 5.1. Yeah. Yeah. Яа, эдний рекламыг би л хийлээ те. Энэ хоёр идэж энэгээс өөр ич даалга. Баярлалаа Монтай Монголиа. Баярлалаа 5.1. Баярлалаа Zebra. Яа. Аплаштэй. За баярлалаа.